Сайн бацхан үзэгчтэй Innovation компаниас санаачлан хэрэгжүүлж байгаа жаргалтай гэр бүлийн жор төсөл энхүү эхэлж байна. Энэхүү төслийнхөө хүрээнд бид бүхэн гэр бүлдээ чанартай цаг гаргадаг үлгэр жишээ гэр бүлүүдийг өрн оролцуулж тэдгээр гэр бүлийн аз жаргалын жорыг та бүхэндээ хуваалцаж байгаа хүлээ. Өнөөдөр бид бүхэн үлгэр жишээ аавуудын төлөөлөл болсон бямж авахыг урьсан байгаа. Ингээд та бүхэндээ бямж авахыг танилцуулж байна. Танд энэ өдрийн мэдээ хүргэе. Намайг бямж өгдөг гэдэг. Би хуваарь жижиглэнгээр борлуулалт хийж амьдэрдэг. Тэгэхээр таныг үзэгчд маань сайн санаж байгаа бол их хурсын баярын өдөр өөрийнхөө авиас чадрыг ашиглаад авиас чадрыг дайчлаад хүүхдүүдтэй аюу гай тийм ундаг дуугаа хожиж өгснөр нь бол үзэгчд маань таньж байгаах гэж бодож чинь тэр дурсамжаа эргээд нэг хуваалцаач. Тэр өдрөө би найзаасаа том хүүдээ том хоёр хүүдээ за нэг дугуй ээлжлээ унараа гээд нэг дугуй зээлэр авсан. Тэгээ хуваага та хоёр минь унараа өнөөдөр ингээд талбай дээр бүгдээрээ тойроод ингээд сайхан бай гээд. Тэгээд талбай тойроо явж исэн чинь ээжүүдийн тэмцээн ингээд явагддаг байхгүй юу? Ерниумигаад мэдхгүй ийний тэмцээний дараа ээжүүд төрж байгаа юм чинь аавдрах явж магадгүй байх гэж бодлоо. Бараг одоо өөрөө өөртөө бэлдсэн гэх юм уу? Хамгийн түрүүдээ тайлнаа ээжүүд нь очицсан. Тэгээд ээжүүдийн тэмцээн дуустаад дугуй шагналаа бодглоо. Тэгээд яг исэн чи аавдын тэмцээн гээд би ч баг хамгийн төрүүдээр орж байгаа. Тэгээ хамгийн гол нь тэр талбай дээр байсан тэр дугуй хойчход минь дэмжиж өгсөн гэж бүх хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлж байгаа. Тухайн үе авиас мавиас гэдэг юм уу. Гэтэ өөрийнх нь сэтгэлээр гол нөгөө би яах гэж гарсан тийм үү? Тэ? Энэ дугуйны төдөл би гарч ирсэн. Тэгэл дугуй хойчсон даа. Тэл ерөөсөө тэр өдрөөс хойш таны ерөөсөө дугуй хойчж байгаа тэр нэг нэмсгэл тодруулсан дүр төрх ерөөсөө сошиал ертөнцийг бол нэг хэсэгтээ давлгаалсан ус. Тэ. Яг өөр харахаар тийх ан хараад байхад өөрөө хараад нэг хүн зургийг харахад нэг эвгүй зург л хэлээ л да одоо тэгтэй зүгээр. Гэтэ үнэхээр л нэг үнэхээр тэр өдөр дугуй хийсэн чинь баярлахаа сайтай. Үнэхээр л баярлалаа дээцэгтэй баярлсан лаажгалтай царай байлаа. Уу аргачгүй дээ би хоёр хүүдээ тэр өдөр хоёуланд нь дугуй таалгачлаа шүү. Ер нь ингээд тэмдэглэлт өдрүүдийг аль болох гэр бүлтэйгээ цуг ингээд хүүхдүүдтэйгээ цуг тэмдэглэдэг байх тий. Одоо бид бүхэн бол ерөөсөө одоо тэр өдөр чинь бол миний би ажил төрөл бүх юмаа тэр өдөр ажил хийхгүй хүүхдүүдээ баярлуулээ. Ганц дууг нь ээлжлүүлээл дөнгөж найзаасаа аваад шууд талбай орж иж байгаа байхгүй юу? Зээлээ. Ерөөсөө тэр чинь цагийн дараа ахиж чинь дуу талчж байгаа байхгүй юу? Тэгэл тэр өдөр чинь тэр асуудал бүх юм шууд аяллаа шүү дээ. Тэр та бол ингээд ер нь хүүхдүүдтэй аягүй их сюрприз өгж бэлэг барьдаг аав байна л да. Тэгэхээр танаа хүүхдүүд танд нэг сюрпризийг бэлдсэн байгаа. За тэгэхээр тэр сюрпризийг одоо хойлоо энэ дэлгэцээр харна. Ингээд хойлоо дэлгэцээр гарлаа төлөө. Надад байдаг аатайгаа багт маань аа намаа сэксэлж тэгээд хамттай өөр тавдаг гэсэн тэр яттай надад гоёсаа. Одоо дараа нь ахиж ингэн тэгэн тэгэл юу хайртай шүүгээл тэгээд дөрс өдрөр тэгэн ингэн гэж ярьдэн штт. Манай маш их хөвчлөлтэй тэгтэгээ тоглодог. Аад цаг тоглохоор гоё дээ. Хамтдаа байгаа тэгээд инээдэж хөвчлөдг нь гэрлэн антрангуудаа айгүй хөвчлөлтэй. Мангал олонгуудаа бид гурыг айлгаад гэр асаа төгшөөлцдөг. Аа тий ингээд тэгэл нөгөө онгоц цалгаад ингээд хөлн дээр тавин гоо онгоц цалгаад тэгт. Бид хэдэн мангал цалаад аа нөгөө юу өдөрдөг. Надад үнэхээр сайхан тэгэд үнэхээр хөөрхөн харагддаг. Аава та бид нэртэн юу ядралгүй ажиллаа сайн хийгээд санаа зовоолгүй иртхий ирж байгаарэ аава. Аава бид гур том болсон салатгүйгээр үнэхээр өвтэй байна. Би таны үгэнд ор тэгэд хичээл амаа сайн хийдгээд гоё дүүгээ асраа тэгэд гэр өнөө зөвлөд маш их гадаш аава. Хайртай шүү. Хайртай шүү аава. Гүй нэ юу юм аа? Үнэндээ одоо ингэ нэг дурсам сэргэж штэ. Үнэхээр л ойрын одоо ойрын нэг хөдөлөлөө одоо тэр онгоц монгоц болсонгөө одоо энэ чинь миний мартагдцсан юм байж гээд манай хүүхд энэ чинь ингээд гоё юм болохоор ингээд хүүхдүүд үнэхээр мартадаг юм байна те. Та бол хүүхдүүдтэй зөндөө ингээд бэлэг өөр сюрприз өөр ингээд хүүхдүүдэд маш их цаг гаргадаг гэдгийг бол энэ яриа бэлтгэж байгаа хүүхдүүд чи ярианаас бол зөндөө их сонссон. Тэгэд энэ удаа тарин эсэргээрээ тана хүүхдүүд таны ихе бицэн үрсжин танд ингээд гой гинти бэлэг барих гад одоо яг гадаа хүлээж байгаа. За тэгэхээр одоо хойлоо гарч яг ямар бэлэг хүлээж байгаа хамтаа харах уу? Тий. За. Тий.
хүмүүстэй хамгийн сайн сайхныг хүсдэг. Тэдний хэм боловсрол хүмүүжилд юу юунаас илүү анхаардаг сайн аавуудын төлөөлөл Бимжавийн гэр бүл. Энэ удаагийн Univision-ы жаргалтай гэр бүлийн жор төсөлд оролцлоо. Бимжав хүсэл мөрөөдлөөр жигүүрсэн хүүхдүүдийн хамт хөхтөнгөрт дүүлэн нисэж мартагдшгүй нэг өдрийг гэр бүлийн хамт бүтээсэн юм а. Мөн Univision-эс гэр бүлээрээ чанартай цагийг өнгөрөөх тоглоомын төв амралт аяллийн эрхийн бичгийг бэлгэлсэн юм. Энэ хүү төслийг жаргалтай гэр бүлийн жороо хамтдаа бүтээж яваа бүх гэр бүлүүдтэй зориулан хайраар бүтээв.